За тэгээд бүгдээрээ үнэхээр нэг хүмэт, нэг сүнстэй, тийм нэг хувь тавилантай, нэг долгионтой, нэг удирдагчтай, нэг газар, нэг цаг цугларсан, нэг хүмэт болсон тийм удирдлагаа бүгдээрээ орцгоё гэж би хэлэх гээд байна. Үнэхээр нэг хүмэт болно гэдэг нь юу гэсэн үг гэхээр ингэж хэлсэн байгаа байхгүй юу? Яг надад бодогдсон бол чи бодож явах хэрэгтэй. Би хийхээр шийдсэн бол тэр хүн бас хийхээр шийдсэн. Тэр чинь нэг хүмэт болно гэж хэлсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр нэг хүмэт болсон харилцаа эсвэл үнэхээр нээлттэй зүрхүүд, нээлттэй дотн харилцаанууд эдгээр чинь хотын сүмдэр бүр эхэлсэн. Пастор удирдагч надад энэ харилцаа чи эхлээд дүүрээд бэлхаад одоо та нар руу урсах цаг чинь харин та нар хүлээж ав. Зүгээр хүлээж ав. Тэгэхээр би шийдсэн бол та шийдсэн байх ёстой. Би өргөхөөр шийдсэн бол та нар өргөхөөр шийдсэн байх ёстой. За яг хөө эхний хэсэг нь өргөжлээ. Тэгээд дараагийн оны сүүлээр өргөлийн хэмжээ ямар болох нь харъя. Гэхгүй нахнаас одоо багийнхан хэлсэн шиг мөрдөн байцаал өргөх сэтгэлгээ хоёр нэг дор байхгүй нахнаа шүү дээ. За гэхдээ манайхан тусад тийм хүн байхгүй. Зүгээр хошигнол. За бүгдээрээ үнэхээр магтаал өөрсдөө өргөцгөөе. Оо халелуя. Оо хайрт эзэн минь танд үнэхээр талархаж байна. Өнөөдөр өглөөний төлөө танд үнэхээр талархаж байна хайрт ааваа. Та үнэхээр биднийг барьж байгуулж байгаа. Та өөрийнхөө сүмийг өөрөө барьж байгаа ааваа. Үнэхээр бид нар энд хийх ёстой зүйлээ хийж байгаа ч гэсэн мөнхийн улснаадаа тасралтгүй ажиллаж байгаа. Та өөрийнхөө хийх ёстой зүйлийг яг цагт нь хоцрохгүйгээр яаралчлан хийж байгаа. Хотын сүм ба таны сүм, та энэ сүмийн удирдагч, та энэ сүмийн тэргүүн захирч Есүс Христ бид таныг магтаж байна. Бид таныг амархан багч тань, амархан зэрэггүйтэй байхыг хүсэж байна. Та биднийг удаг нарийн амархан багтгай. Оо та биднийг өөрийнхөө хүслийн дагуу өөрийнхөө тогтоосон хэмжүүр рүү оруулах болтугай. Бид таны хайрын шиг хэмжүүрийг хүсэж байна аваа. Үнэхээр хүсэж байна. Хайрын шиг хэмжүүрийн нууцыг бид хүсэж байна. Бид та өөрийнхөө нээлттэй зүрхүүдийг, нээлттэй батхан харилцаануудыг бид хамтдуулаар буулгаж аваа. Учир нь тэр нээлттэй бат анхшгүй гацтай харилцаа дотор таны хайрын шиг хэмжүүрийг бид авах түлхүүр нууц байна аваа. Бид хүсэж байна. Бид үнэхээр хүсэж байна аваа. Бид хамтдаа нэг хүмэт, нэг цаг, нэг сүнсэн дотор, нэг дайгаар дотор, нэг хотойнтойгоо бид нэг дэд ураад хамтдаа төгссөн байх болно. Та тэтгэх болтугай. Таны цагийг бид хүсэж байна аваа. Хайр Есүс Христ таны бид магтуулъя. Таны гайхамшигтай зүйлийг бид нар юрооч байна. Халелуя.
Нээлттэй Тэнгэрийг бидэнд өгсөн. Яг үүндээ бид нээлттэй Тэнгэрүүд бидний амьдралд ирнэ гэж хэлж бодож байгаагүй. Тийм юм байдаг ч гэж мэдэж байгаа. Бид амжилттай Христчийн амьдралыг л боддог байсан. Их үсрээд бид том сүмтэй болё гэж боддог байсан баг. Харин бүхэл бүтэн Тэнгэрүүд нээлттэй гэж бидний хийж төсөөлөв. Харин нээлттэй Тэнгэрийн дор давшдаг, эзэлдэг, итгэл хэрэгтэй. Нээлттэй Тэнгэрийн дор өөр төрлийн хайр хэрэгтэй бид. Нээлттэй Тэнгэр байхад бид нар уучлаарай байх боломжгүй. Мөнх эцэг минь тань туйлыг талархаж байна. Энэ чуулганы төлөө тань талархаж байна. Үнэхээр бидний үйлдэж байгаа болгон үлдэл дуурайд болох болтугай. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Халелуя. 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 Бид нар өнөөдрөөс эхлээд сайн эдгээр бүхий сайдар үргэлжлэхээ сайн мэдгүй. Тэгээд нэг жил үргэлжлэх баг. Нээлттэй Тэнгэр. Нээлттэй Тэнгэрийг бид нар ойлгох хэрэгтэй. Нээлттэй Тэнгэрж бид нар зөндөөл ярьлаа, хашгирлаа. Их сайхан юм байдаг юм шиг байгаа юм. Тэгээд бид нар мэдэхгүй бол болохгүй шүү дээ. Бурхны ард түмэн Бурхнаа мэдээгүй улмаас мөхсөн юм аа гэж. Уул нь бол Бурхантай. Тэгээ уул нь бол Бурхан өөрийгөө мэдүүлээд байдаг. Тэгээ мэдгүй учраас тэд нар тааруухан явсан юм аа. Их сайн байгаагүй маа гээгүй зөв мөхөн гэсэн. Бид нар бол мөхөлгүүдийн группт ормоор байна. Мөхөл эдний хувьд тавьсан биш. Нээлттэй Тэнгэр бидний хувьд тавьсан. Нээлттэй Тэнгэрүүдийг бид нар ойлгох хэрэгтэй. Өнөөдөр бид нарт харуулж байгаа хэмжүүрээр нь эх өдрүүдэд үзүүлэх хэмжүүрээр нь бид нар нээлттэй Тэнгэрийг ойлгох хэрэгтэй юм. Лук номын 19-ыг харъя гэлээ. Лук номын 19. 18-ыг бас харъя. Энэ хоёр хүн гардгийн. Нэг нь болохоор 18 дээр гарч байна. Есүсийг 35-аас уншаа 18. Есүсийг Ериход ойлтон ирэх үед нэгэн сохор хүн гуйлгын замын хажууд сууж байв. Хажуугаар нь өнгөрөх олны дууг сонсоод тэр юу болоод байгааг авалжээ. За сохорсон болохоос ямар одоо үгсэн биш. Сохор байж болно. Чихэн ажиллаж байна. Тэгээд тэр за сохор надад юуны парт хаач. Хэдэн олон хүн явж байгаа чинь энэ одоо бужигсан хөдөлгөөнөөр би нэг 5 цаас хийгээд авъя гэж тэр бодсонгүй. Тэр сохор байсан ч гэсэн тэр хүний тархитлагаа сайн ажилтдаг байсан бай. Тэр хүн яасан бэ гэхээр хүү юу болоод байгаа юм бэ хэлээд өгчөөч гэсэн. Ямагадгүй хүмүүс тоохгүй л байсан баг. Хэлээд өгчөөчтэй юу болоод байгаа юм бэ наа. Хин яваад байна. Тэгээд асуусан чинь хүмүүс хэлсэн. Назарын Есүс яваад хүмүүс түүнд хэлв. Тэгтэл өнөөх сохор хүн Давидын хүү Есүсээ намайг өршөөгөөч гэхэд түрүүнд нь явагсад дуугүй байхыг түүнд хатуу анхаарсан. Тэр улам чангаар Давидын хүү намайг өршөөгөөч гэж хашгирав. Есүс зогсож түүнийг өөр рүү навчрахыг тушаав. Сохор эрийг ирмэгц тэр түүнээс өөрийнхөө төлөө чи надаар юу хэлэхийг хүснэ гэсэн тэр эзэн би дахин харахыг хүсэж байна гэсэн. Есүс түүнд хараа ор. Итгэл чинь чамайг идгээ гэж. Өнөөх хүн тэр даруйдаа харахулж Бурхныг алдаршуулсаар түүнийг дарлаа. Үүнийг харсан олон түмэн бүгдээрээ Бурхныг магтацгаалаа. Бид нар төрөнгийн итгэл, эзэлдэг итгэл, давшдаг итгэл энэ хүнд бүгд болон сохор. Гуйлгуугаас.
Одоо гуйлж байгаа сохор хүнд төрөмгийн итгэл одоо ямар ч хэрэг байсан. Тэгтэл тэр хүнд байсан баг. Тэгээ тэр хүн өөрийнхөө хинбэ гэдэгт ерөөсөө төрөмгийн итгэл бол өөр дээр төвлөрдөг. Би ямар байна? Өнөөдөр надаа юу байна? Өнөөдөр надаа юу байхгүй байна? Сохруудын дарга байна уу? Эсвэл зүгээр одоо хамгийн найдваргүй сохор байна уу? Ерөөсөө хамаагүй. Өөр дээр ерөөсөө төвлөрдөггүй итгэл, төрөмгийн итгэлийн нэг шинж чанар юм байна гэж би олж харсан. Өөр дээр ерөөс төвлөрөхгүй байхгүй. Өөрөө юутай байгаа дээрээ ч төвлөрөхгүй. Нөхцөл байдал дээр ерөөс төвлөрөг байхгүй юм хөө. Юу болж байгаа одоо яагаад байгаа? Тэндээс зүгээр харин итгэлээ ажиллаас. Гол надаа инфлект өчтдөө. Тэрнтэй нэг хүмүүс ярихгүй байсан бас. Чамд ямар магадгүй олон хүн дугаа. Тэгээ энэ хүмүүс бүр хатуу анхааруулсан байна. Нээлттэй тэнгэрийн дор явагсдын одоо нэг гайхалтай мөн чанар юм шиг. Тэгээ энэ хүн секундын дараа мэдгүй хэдэн секунд бас хэдэн минут болсон. Ивэр сохор биш хараа. Тэгээ хамгийн гол нь энэ хүн зүгээр хараа зогсоогүй. Хаашаа явахаа мэдчихэж байгаа. Хэнийг дагахаа мэдчихэж байгаа. Бид нар ийм л бидэнд ийм итгэл хэрэгтэй байна. Тийм л учраас хотын сүм бол зүгээр л нэг тийм гайгүй тэгээ өөрийнхөө амжиргааны төлөө итгэдэг хүмүүсийн цуглал биш. Энэ бол онцгой хувь тавилангийн төлөө итгэхээр энэ цугларсан хүмүүсийн цуглуулга гэж байна. Бидний дотор ийм хүмүүс олон байгаас. Амен. Бүртээ энэ үний сохор энэ явдлын дараа тэрний сохор мохор байсан ямар хутастай хинт сони. Хинт сони биш. Цаашаа бид энэ хүн бол их чухал хүн байна гэж цээжилж авсан. Цаашаа Есүс Ирихог дайрч өнгөрөв. Харагтун Закхай гэгч хүн байна. Тэр нь татвар ураагчтай ахлагч бөгөөд баян хүн байсан. Есүс гэж хэн болохыг харахаар зүтгэж байсан. За энэ бол нүдтэй байна. Жигтэй байна. Тэр ч бодгоо баян юм байна. Тэр ч бодгоо татвар ураагчдын дарга юм байна. Татварын албаны дарга мөн үү? Мөн. Жохон дүүргийнх юм уу, нийслэх юм мэдгүй. Тэгээд тэр дөрүүлэн гүйж тэгээ хамгийн гол намхан байж залхиг заавал нэг юм байж штэ тэр хүн чинь тийм ээ. Тэгээд тэр дөрүүлэн гүйж түүнийг харах гэж инжир модонд авиран гарав. Энэ хоёр хүн хоёулаа аюу толгой сайтай хүмүүс байсан. Амар сүнслэг царайлаар залбираа суугаад байгаагүй байхгүй юу да. Энд яг өнгөрж байгаа Есүсийг та шууд над руу эргүүлээч. Би боддим айн Есүс ер нь бол яг ямар газраар дайран өнгөрөхөө гэдгийг аюулсаа мэддэг байсан баг. Гэтэ бурхан хэнийг дандаа хүлээдэг байсан гэхээр яг ийм хүмүүсийг хүлээдэг байсан баг. Одоо тэр цус алдчихж байгаа юм ихтэй. Цус алдаад одоо ямар тэр эмэгтэйг одоо биеийн байдлыг ойлгохын тулд цус алдaltaй нэг шүү дээ. Бид нар заримдаа үлгдэг үе байдаг шүү дээ. Бид нар үнэхээр үлгдэг шүү дээ. Бид нар үнэхээр дотлуураа цус алддаг. Бидний үнэхээр сэтгэл цус алдчихад байдаг тийм ээ. Бидний сэтгэлийн хөдөлгөөн цус алдчихад. Одоо болоод энэс цаашаа би явчихдаг юм. Одоо бол гүцээ. Бид нар тийм үе байдаг байхгүй. Тийм үед ч гэсэн юу ч бидийг зогсоох хэрэгтэй байхгүй. Хамаг хүчээ бид нар шахах хэрэгтэй. Надад хүчийг өгдөг Христээр би бүхнийг чадна гэдэг юм. Би сая энийг дуулж байхдаа би бодчихлаа. Миний хүч дуусахад би үхдэг. Одоо боддоор харах юм бол би үхдэг. Би үхэхэд түүний дахин амьлуулсан хүч намайг босгож ирнэ. Тэгээ одоо би түүний хүчээр. Амен. Түүнээс ш надад хүчийг өгдөг түүгээр би хүчтэй болдго юм аа хорилоод нэмэргүй. Ганцхан тэр миний дотор Паул энийг их гоё хэлж байна. Миний дотор тасралтгүй ажилдаг түүний хүчээр би явах юм аа. Амен. Тэгэхээр бидний дотор ажилдаг хүч маань биднийг дахин амьлахад хүргээд байгаа. Тэгвэл хоосон үг бол биш. Зүгээр Христийн хүчээр би бүхнийг чаднаа гэж буруу хоол идэл унтаж амрахгүй давхиад ах юм бол та Христийн хүч тэгэхэд ажиллахгүй. Христийн хүч бидний зүрхэнд ажилладаг байхгүй. Бидний асуудлуудыг зэгцэлж өгдөг, намайг үнэнтэй нүүр тулгадаг. За ийм байна. Чи яхаа энэ үнэнээ янзлах юм янзлахгүй юм. Хүлээж авах юм аахгүй юм. Хотын сүм бол үнэн тайртай байх хэрэгтэй. Амен.
Үнэн тайртай сүм байх хэрэгтэй. Би үнэн тайртай. Үнэн хилээч надад. Үнэнгүйгээр би амьдрахгүй. Би худал хууран гэж чигшнэ. Тийм хүмүүс аа. Тэгээ Закхай бол хөлтэй байсан, гартаа байсан, нүдтэй байсан, чихтэй байсан. Тэгэхээр тэр намхан байсан. Түүнд өөрийгөө буруутгаж Есүс рүү очихгүй байх түмэн шалтгаан байсан. Нэгдүгээр тэр татвар ураагч байсан. Татвар ураагч бол ёрын нэг. Одоо бие үлгэгч гэдэгтэй адилхан байхгүй. Тийм учраас Есүсийг хэлсэн ш. Чи ямар сони дандаа татвар ураагч бие үлгэгчтэй хоол идэх. Есүс заавал татвар ураагч бие үлгэгчдийг цуглуулад байсан юм биш. Зүгээр тэр хүмүүс энэ л надад даврал өгөх юм байна. Өөрийгөө үнхээр даруусгаж чаддаг байсан байна. Тэгэхээр яг л тийм бүлгийн хүн байсан. Тийм болохоор би бурхан надад хэрэггүй, эсвэл би очих ямар ч нүүргүй, тэгээд би намхан. Би чинь бол одоо тэгээд цуглаанд ч юм уу эсвэл конференц центр зогч ер нь өндөрхөн газар суухгүй бол надад юу ч үзэгдэхгүй шүү. Тэгээ миний урд талд өндөр хүмүүс болж тэгээд басаа. Кино чадварт тийм учраас харж байгаа одоо гайгүй сууд муудлахгүй. Тэгээд өндөрхөн уур дээрээ суучих юм тэгээд өнгөрөө ашгүй харин сүүлийн үеийн кино чадвар дандаа юм тэгшин биш болсон билээ. Тэгэхээр намхан хүний зовлонг бас гадарна. Тэгээд Закхайд энэ мэн юу ч хамаагүй. Та нар харж байгаа нь юу ч хамаагүй байгаа байхгүй юу? Наад би юутай яатсан ийцэн дахир мөхөр сохор одоо тэ дүлий гацаа одоо тэ намхан хөлгүү би хатсан хатингар юу ч дүнгийн мабэ яах ч чи хамаагүй би яадаг ч гэсэн тийм чуулгантай яваа. Танаас юм амар юм номлодог би бол хийцгүй байна. Үгүй. Бид нар бүгд явсан л байхгүй. Тэр явж чадна гэсэн. Бид нар мэдээж хэрэг магадгүй олон газар номлодгүй зүйлс энэ газар яригддаг байна. Гэтэ энэ бүгдэд нээлттэй шүү. Тийм шүү. Тэгээд ариун сүнс биднийг холбож өгдөг болохоос ш ингээ амар IQ-тай багийнууд энд ирэх байхгүй. Яг тийм. Гэхдээ энэ хоёр хүний IQ бол үнэхээр сайн байсан. Зөв байсан. За. Тэгээ энэ хоёр хүн биш үү? Төрөнгийн итгэл бол яагаад төрөнгийн байдаг гэж энэ л миний боломж дахиж олдохгүй гэж боддог. Дахиж олдохгүй. Одоо би барьж аваа. Эсвүгээс би үхэн үхтлээ энэ газар суугаад хүмүүсийн хөлийн шороо гэдэг тэгээд хэдэн зис зоос дуугаас надад өөр хөдөл ба. А эсвэл би бага бүх хоолоогоор ойрлох хэрэгтэй. Есүсийг эргэж хартал. Есүсийг бүр зогсдол. Есүсийг бүр гайхшилтал. Би хашгирах хэрэгтэй. Амен. Би ямар ч байсан би тэр Есүсийг харах хэрэгтэй. Ямар ч байсан тэр Есүс бид хоёр ямар нэгэн байдлаар контактлах хэрэгтэй. Би үүний тулд юу хийх вэ? Айгүй хурдан бодож шин. Юу хийх вэ? Нэг нь хоолоо ашигласан. Нөгөөх нь мод ашигласан. Яа. Зүвш. Үгүй би доторын газрын дарга байна. Би чиний мөрөн дээр чинь сууя гэж очих охин дээр. Андаггүй яасан мотор авирэ. Юусэл авирэ. Бид нар яаж яж байгаа мотор авирна. Нохой биднийг хацгаа тавьж явбал би авирна. Хизээч авираагүй. Бид нар ер нь ийм хогийн ухаанаас салах хэрэгтэй. Авирч чадахгүй, насан даач авираагүй, намайг авирахаар хин юу гэж бодох гэсээр Иесус явуулж. Яг ингэж бодож тооцоож та авирвал би хэдэн метрээс өсөх үү, энэ хэдэн метртэй мод авирахаар миний гутлын уул халтарх уу, одоо ингэж бодсороо байд чинь. Тэгээд та яах вэ? Мөнхөд гинтээ ярил үлдэх байхгүй. Тэр төрөнгийн итгэл бол өөрийнхөө хинбэ гэдэг дээр огт анзаарах. Огтхонч гоё гэхгүй. Харахгүй юус. Одоо тэр хүн сохор байгаагаа тэр хүн засч чадахгүй байхгүй юу? Яагаад чадахгүй шүү. Зүгээр би чадахгүй байна. Одоо та засаад өгөөч гэж өгчүүл байна шүү. Бидний амьдралд гүйцэлдүүлж чадахгүй юм, бид нар ерөөсөө хийж чадахгүй юм бол зөндөл байна шүү. Сая та нар сонсдог бол Joyce Meyer-ийн номлол гайхалтай үг хэллээ. Joyce Meyer-ийн номлолыг заал амар ш та нар мэдэх үү? Хэдий цуглдгийг би хийж байна. Тэр эмэгтэй ингэж хэлдэг.
энэ зааланд сууж байгаа хүмүүс, дээр намайг сонсож байгаа хүмүүс гэвэл би чинь зөв хамаг шар үсвэс бол за тийм ээ өчүүхэн би энд байна. Аав нэг юм хэлэх гээд шүү дээ. Гэсэн чи тэр эмэгтэй дээжээс. Яг одоо та өөртөө ингэж хэл. Би амьдралаа авч явж чадахгүй байна. Яг та нар намайг ингэж хэлүүллээ гэдээ олон ч нуурлах байхаа. Гэтэ та хэл би амьдралаа авч явж чадахгүй байна. Таны тусламж хэрэгтэй байна. Таньгүйгээр би чадахгүй байна. Та чадахгүй байхгүй юу? Би тэгвэл тийм яг үнэн би чадахгүй. Юм л учраас та надад хэрэгтэй байдаг. Энэ хүмүүс тэгсэн л байхгүй. Би чадахгүй нэ энэс илүү. Миний хамгийн сайнаар хийж байгаа юм нь ийм л байна. Чадахгүй нь би. Есүсээ намайг хараач. Хараа энэ хоёр хүн өөр дээрээ анхаараагүй. Түүнтэй л уулзах хүссэн. Тэнд л арга зам байгааг харсан. Дээрээс нь энэ хоёр хүн хашгирсан. Захаа хашгираагүй шүү дээ та хэлж болно. Хашгирсан баг. Тэр модон дээр авирж гарсан. Харъя л тацаашаа. Учир нь Есүс тэр замаар дайрч өнгөрч гэж байв. Түүнийг харах гэж инжир модон дээр гэрсэн. Есүс тэнд хурч ирээд дээш харж түүнд "Захаа, түргэл буугаад ир. Өнөөдөр би танад очих ёстой" гэж. Есүс мэдчихгүй. Есүс сэтгэл хөдлөлөөрөө хинэж очихгүй дөхөө. Сэтгэл хөдлөлөө ямар гоё би танад очих гэхгүй. Тэр яг мэдчихсэн байхгүй. Захаа зүгээр инжир мод ч их өндөр биш гэсэн. Жижиг мод гэж. Захаа зүгээр чадлаараа яваад тэр мод руу авирж гарсан. Зүгээр л Есүс тэр хэрэгтэй байсан байхгүй. Хараа Бурханаас бидэнд тийм аймаар юм хэрэгтэй биш байхгүй. Тийм аймаар тасархаа үйлдэл мүлдэл хэрэгтэй биш. Инжиглөө авираад гарлаа. Ингийн ш. Сохоргоо хашгирлаа. Ингийн ш. Гэтэл энд ингийн биш юм байна. Юм учраас нээлттэй тэнгэрийн тухай ярьж байхдаа бид хааны хашгирааныг заавал ярих хэрэгтэй. Амен. Бидний дотроос өөр төрлийн хашгираа яг нөгөө Ерихо гэж ханыг нуурсан хашгираа чинь шүү дээ. Тэнгэр таньдаг хашгираа байсан байхгүй юу? Амен. Одоо Австралигийн архирахыг хинч дөөрэж чадахгүй шүү дээ. Тийм ээ? Хинч чадахгүй. Австралигийн архираанаа Австрал өөрөө тань. Тэгвэл бидний эндээс гарч байгаа хашгирааныг хааны хашгирааныг тэнгэр өөрөө таньна да. Тэгэхээр тэнгэр хаана хашгирахаар яах вэ? Шууд гүйцэлдүүлнэ дээ. Яг л хаана хашгираад. Тэгэхээр бид нар нээлттэй тэнгэрүүдийн тухай ярьж байгаа хааны хашгирааныг үнээр тухтай үзэх ёстой. Амен. Ямар төрлийн хашгираа байд юм болоо. Тэгээд дуурайж хашгирах гэдэг юм биш. Дуурайх боломжгүй гэж би хэлчихсэн шүү дээ. Таны дотор амьдрэх хаан ч өөрөө хашгирах ёстой байхгүй. Бүр одоо хашгирах ёстой. Энэ өөр төрлийн. Энэ бархиран биш, энэ чарлаан биш, энэ өгч байгаа юм шиг орилон биш. Энэ өөр. Энэ тухай бид нар дараад нь. Тэгэхээр цөмөөрөө бид нар түрмгийн итгэл хэрэгтэй гэж байгаа бол ийм юм дээр анхаарах ёстой. Амен. Би өөр дээр анхаарах ёсгүй. Одоо тэр нэг улиг домог болсон эмэгдийн үлгэрүүдээ зогсоо. Би тэгсэн тэр жилийн явдал тэгсэн тэгэхэд би тэгсэн. Наадах чинь би яагаад яг хөө та бодож олно л та чамд үлгэр домог байж болно. Надтай бол энэ чинь хэцүү юм аа. Гээгүй. Бити тэрийг тэгж өргөмжл. Нандинаад ах юм чинь наач нь бол байхгүй. Нандинаад ах юм чинь өөр газар. Өөр юмд байгаа, өөр нэгэнд байгаа байхгүй. Бид нар ингэж өөрөө өөрийнхөө юмыг нандинах юм бол хизээч бид нар тэр хааныг харах гэж тэгж үхэлдэж өгөхгүй. Тэнгэр нээлттэй байгаа тэр бид нар нэг тэгж сэтгэл хөдлөхгүй. Харин нэштэй энэ тэнгэр бол нэштэй. Есүс тэр үед хүний биед амьдарч байсан учраас дайраад өнгөрдөг байсан. Тэгээд тэр нас орсон. Тэгээд тэр дахин амьдсан. Хүний бие дотор байсан. Тэнгэрүүд нээлттэй байхад нээлттэй тэнгэрийн дор алхахдаг нээлттэй хүмүүсийн хувьд дандаа л нээлттэй. Амен. Тэрийг мэдэрч чадахгүй одоо янз бүрийн шалтгаан байна. Том шалтгаан гэж би хэлэхгүй байна шүү дээ. Харж байна. Жижигхэн шалтгаанч биднэрсийг нээлттэй тэнгэрээс хол ойлгож чадна. Одоо диаволын дайн бол яг энэ. Яавал бидний нээлттэй тэнгэр дор алхахгүй.
Одоо өнөөдөр бол харин таныг өстө хотын сүмээс холдуулах гэж байгаа оролдлого моролдох ч гэсэн жинхэнэ алаан болж байгаа. Үнэхээр одоо тэндчил жинхэнэ цусгүй аллагч тэнд өрнөж байгаа шүү. Энэ л жинхэнэ тулаа. Яг таныг нээлттэй тэнгэр дээр алахыг хүсэхгүй. Аль болохоор л өөр лүчин чиглүүлээд байгаа. Гэтэл чи ийм ш. Гэтэл чи тийм ш. Чи харж байгаа чи гэсэн ш. Харин бид нар нулимал явах хэрэгтэй байхгүй. Шамд ямар ч үнсэн байх. Болоо хаваач. 40 жил чамд дарлууллаа. Одоо болоо. 40 жил би мөнгөрлаа. Одоо болоо. Одоо би үлдсэн амьдралаа нээлттэй тэнгэр дээр байлгамаар байна ш. Амен. Одоо тэнгэр нээж явах би юугаа хийгээд чамтай ингээ олон талаа нэрээ. Оо тэгсэн билүү нэрээ чи намайг утгсан билүү? Атгсан билүү ярьсан. Тийм байх. Усмэл босдог газар байна. Яг бүгдийг хаяа. Хаягдсан байж болно, орхигдсан байж болно, тайстаа абортонд оруулах шахсан байж болно. Тэгээд ороогүй л шүү амьд байна гэдэг. Бурхны авралаар бидний дотор сохор хүнийг чалга. Сохор хүн байсан ч гайхаад байх юм аа. Яг үнэ. Яагаад гэвэл нээлттэй тэнгэрүүд. Гэхдээ бид нар нээлттэй тэнгэрийг ойлгохгүй бол хөвгтөлтэй ойлгохгүй бол харахгүй л орохгүй. Аха. Тийм учраас нэг хэсэг нь хараад нэг хэсэг нь харахгүй тавьгаад баймаар байна. Хотын сүм бол энэ бол үнэхээр онцгой газар гэдгийг бид нар энд гарч ирэх тоолондоо хэлдэг. Онцгойг нь үнэхээр мэдэрдэг учраас дахин хэлдэг. Энэ онцгой газар. Энэ бол таны хайн ханддаг урдын сүмийн түүхтэй чинь хамаагүй. Хайн хандаж болгүй газар чинь энэ байна. Үнэхээр ёр бүсийн ажиллагаанууд энд явагддаг. Гэхдээ бид нар юу хүсдэг вэ гэхэд ийм сүм олон болоос гэж хүсэж байна. Яг байна. Сүм чуулганууд яг байх ёстой байранд очиосаа. Сүм чуулган яг энгийн байгаасаа. Яг л ийм нээлттэй байгаасаа. Бас яг л ийм хаалттай байгаасаа. Хаалттай байхтай энэ дээр хааж чаддаг ийм байгаасаа. Энэ бид нар санхүүгийн тайлан үзэж яхад надад юу мэдрэгдэж байваа гэж. Яг тоонууд байлээ. Миний харсан хамгийн тоо бол 80 эдэн сая байх шиг байлаа. Тоонуудын цанд би юу харж ирсэн бэ? Энэ сүм бол бүртэн хармаан цаорхой биш. Амен. Хармаан цаорхой. Бидний зориулалтууд бид нар бол одоо ямар урд нь юм хаачтай сүм мөн барьж үзсэн ч одоо анх удаа. Гэтэ бид нарт Филипп пастор гэдэг учраас бид нар байнга асуудаг. Энгүүл ер нь зөв. Яг мөнгө ингэж явагдаад ирэх юун дээр нь анхаарах хэрэгтэй гэж. Байнга асуудаг байхгүй юу? Тэгээд 11 бол сүмийг хөдөлгдөг хүч. Санхүүгийнх нь хувьд шүү заяа. Харин өргөл бол үр. Бид нар үр тарьжээж ургац сураадаг. Үр тарихаан болчих юм бол ургац сураадаг. Тэгвэл учраас бид нар өргөл өгдөг. Бүгд дандаа цаана тэр одоо харагдахгүй ертөнцийн ажил явуулж. Бид нар нээлттэй тэнгэр дээрээс орж ирсэн юм бүгдийг уудаг еврей ном дээр гарсан шин тижээлтэй хөрс гарч ирчээд байхад бид нар үр тарихгүй бас үр тариач гэж хэлж өгөхгүй байгаад бид нар ерөөсөө ургац хурааж авахгүй. Тэгэхээр сүм үнэхээр зөв явж байна. Гэхдээ ургац тарилт нь муу байна гэсэн үг. Үр тарилт нь таар байна. 11 бол бид нар харсан сая. Үнэхээр энэ сүм бол хараа манайх бол цөөхөн хүнтэй та 190 тойрон жилд 80 эдэн сая цуглардаг хитгэн үнэтэй л баггүй юм. Яаж яваад бурхан аргагүй 5 талах 2 загсыг өрөөд. Амен. Амен. Энэ сүмийн төлөө үнэхээр болж байгаа юм аа тайлаа зарчих гэсэн хүмүүс би олон биш ч гэсэн 5 3 дотор байдаг. За өнөөдрийн миний ярих зүйл бид энэ Закхай сохор хүн хоёрыг та нарыг зүгээр бодож байгаасаа гэж өгсөн шүү. Харилцааны чинь хоол болгож. Энэ хоёр хүн бол залбираад сүнслэг өдөртөмж хайгаад
Ширваридад байгаагүй байхгүй. Шууд бодсон. Яах вэ? Би юугаа ашиглах вэ? Юу байна надад гэж нэгэнд нь хоолоо байсан. Нөгөөдөлд нь хөл байлаа, гар байлаа, авирлаа. Ягаад хинжиг мод байлаа. Энэ л миний мөч. Энэ дээр би гаргах юм байна тэгэл дуусаа. Дуусаа гэдэг нь хуцаа амьдрал дуусаа чинь амьдрал. Гарсан. Есүс шууд. Есүс заашгүй закаа ашгүй гараад за. Өнөөдөр танаад очиж шүү. Тэр өдөр нь тэдний аврал гэж байна. Хүмүүс юу гэж хэлдэг хин тамаатай. Татварын байцаагч тэнэг маань би боддгийг. Гэхдээ маний байтгаад Есүсийг одоо муулах цаашаа штэ алдсан хүмүүс шүү дээ. Идгэрсэн нь идгрээгүүдийг нийлж байгаа алдсан штэ. Понти Пилат үрдэл харь өнгөсдөг. Үгүй ээ би алахгүй чи ямар ч гэмгүй байна гэж гар үсэг дур гэж зураа алдсан байхгүй. Тэгэхээр одоо мань митиг болоод та тий үйлбэр нөх байхгүй. Тэгээ бидний хараа надтай биш. Бусдын юу ярихтэй биш. Үл тэрэн дээр ахсан. Учир нь ирэх өдрүүд ирэх жилүүд байна. Үнэхээр за нээлттэй дигридээр алхаж байгаа нээлттэй хүмүүсийн хувьд нээлттэй л байх. Үнэндээ бол үнэхээр аймаар байх. Дөрөж бүтэн сайдрын мэхлийн маш хүчтэй давлгаа ярьж байгаа. Цунами. Урд үзэгдээгүй цунами. Одоо хэдэн метр цунами. Зүгээр л нам авах байхгүй. Мэхлих. Би оог номлож харж нэгдүгээр явах. Христийг махан биеэр Бурханаас төрөөгүй гэж үздэг бүхэн. Христийг эзэн гэж зөвшөөрдгөө бүхэн антихрист юм. Тэгээ би бодлоо. Өнөөдөр Христийн чуулган дотор антихрист сууж байгаа юу? Харамсалтай сууж. Хоньны айс нүмсэн чам. Бид нар ярихдаа Бурхныг ярьдаг, Бурхны үгийг ярьдаг. Амьдрахтаа хүчийг өгөөс. Яагаад антихрист тэгвэл яаж антихрист гэж таних вэ? Яаж таних юм? Тийм хүмүүс юу гэж ярьдаг вэ гэхээр тэр хүмүүс уучлалт итгэдэггүй. Тэд нар өршөөл амар таймд итгэдэггүй. Тэд нар авралтаа дандаа эргэлздэг. Тэд нар Христийн цусны хүч чадлыг үргэлж өгөөсдөг. Тэд нар Христ бол эзэн гэдгүү би эзэн гэж ярьдаг. Би л хөдөлгөөс өөр арга байхгүй. Би хөдөлгөх бол яг амьдрал зогсон шүү дээ. Тэгээд тэр чинь антихрист болгочихж байгаа байхгүй биднийг. Яг л Христ бол эзэн биш гэчихэж байгаа байхгүй. Та тэгж амаараа хэлэхгүй ч гэсэн. Зүгээр л амьдарч байгаа амьдралын чинь хэм маяг түүний хүчийг үүсгэж байгаа байхгүй. Түүний цус намайг үргэлж угаахгүй бол би яаж амьдрах юм? Түүний цус намайг угаахгүй бол би өнөөдөр яаж гарч ирэх юм? Өөрөөр дотроо би үгсэн байж аль хэзээ. Би бусдыг уучлахгүй байх юм бол яаж Бурхан намайг уучлах вэ? Тэр маш тодорхой хэлсэн ш. Чи уучлал би уучлая. Шинэ гэрээний Бурхан. Би чи уучлал чиний хурдаар би уучлая. Тэгвэл Петр 7 дахин ондоосон ч одоо би тэгэл ягаал ах уу? Бурхан хэлсэн. 7 цаашаа. 70 дахин 7. 70-ыг 7-оор үржүүлсэн ш. Тэнгүүд Петр юу вэ? 77 70-ыг 7-оор үржүүлж хийдэлээ. Удаас бүр самуурчих юм байна. За яах вэ? Ер нь уучлаа гэсэн үг юм байна шүү дээ. Тийм уучлаа. Миний өнөөдөр ярих юм бол нээлттэй харилцаа. Амен. Миний нэг айдаг юм юу вэ гэхээр номлогч гэдэг утгаараа багш гэдэг утгаараа би онол ярихгүй байх юмсан гэж үгэж үздэг. Тэгээ би онол ярих ёстой. Зарим нь их нь ерөөсөө дандаа туулж авдаг юмнуудаа бид нар ярьдаг. Давж гарсан, давж байгаа. Нээлттэй харилцаа. Бидний пастор түрүүчийн семинар дээр биднэрт маш том бодлого үлдээчихэд явсан шүү дээ, анзаарсан. Хайрын өөр төвшин. Өөр төвшингийн хайр. Бидний хүний хайр бол одоо тэгээд дуусчихсан. Угаасаа явдгүй мэн энэ зам дээр чи хүний хайр. Хэрүүлгийг би одоо ч 15 жил хайрлаа. Одоо яах? Одоо гэрчлээ шүү дээ. Одоо цааш чадахгүй. Хүний хайр бол дандаа би ингэчлээ шүү дээ. Чи яагаад ингэхгүй байгаа юм бэ? Би энээс илүү яах юм бэ?
Дандаа л биегээсээ ярьдаг байхгүй. Хүний хайрын тухай бол та нар мэддэг ш тийм ээ. Дандаа л нэг хариу заавал нэгдэг байхгүй. Би чамайг өнгөрсөн 7 хоног жингод уучлаа. Одоо чи яагаад намайг уучлаж болтгүй? Харин нээлттэй харилцаа, өөр төвшингийн хайр бол огт өөр чанартай байдаг. Бөгөөдөө энэ хайр биднээсийг амар тайван дотор амьдруулдаг. Би өөрийнхөө түүхийг ярив. Энэ сүм дөнгөж эхэлж байхад оюун эрдэнэ битээр танилцаа. Битээр шиг урд нь зөвхөн танилцсан гэхдээ яг сүм эхлэхэд битээр хамт танилцсан баг. Ойртож. 11 онд битээр өөдөөдөөс харж байгаа. Ярилцсан. Нэг ресторан. Тэгээ би оогээд хэлсэн. Оюун эрдэнэ. Чи миний зам дээр явах хамтрагч нь учраас би чамайг ерөөсөө хайрлахаар шийдлээ. Чи намайг цогсон ч би хайрлана. Чи намайг өвдөгсөн ч би хайрлана. Чи намайг яасан ч би хайрлана. Би бүр зориуд чанд ийм хэлж. Огийн хариуд би ч гэсэн тэгье. Ерөөсөө хайрлана. Үүний тулд бид нар нэг зам дээр гарч ирсэн гэдгийг таних хэрэгтэй. Хүн болгонд би ингэж хэлдэг. Гэтэ хэлэх ёстой онцгой хүн гэж байдаг. Яг л намайг үргэлж чийлж одоо сорилтонд оруулж байдаг. Хайрлах уу болох уу? За хайрлая. Тэгээд хайрлах гэхээр хайрламааргүй санагтаал. Тэгээд 11 онд гэрээ хийсэн. Хоол идэж байгаа. Хоол идэж байхдаа гэрээ хийж болдог юм байна. Би бодохдоо ариун сүнсэнд тэр үнэхээр таалагдсан гэж байна. Тэрнээс хойш одоо 7 жил явж байна. Байсгээл энэ гэрээгээ ярьдаг. Би илдэг аа. Би хэвээр аавш. Би чамаа хайрласан хэрэг. Надад хүмүүс жилийн тухай юу гэж ярих нь өөртөө сонирхож. Зарим нь үнэ ярьж байна, зарим нь худлаа ярьж байна. Үнэн нь ч надад чухал биш. Худлаа ч надад чухал биш. Би хайрлан гэж шийдсэн. Яг энэ үрэл яв. Амьсгал тасартлаа би энэ үрэл. Чи надад юу ч хийсэн би хайр. Оо битэж тэр орд 80 мөрдсөн шүү дээ. Мод арай зодтолтой байна. Оогч зодтолж. Би дууртаараа зохиж авах гэсэн байна. Нүдэрээ амаараа хийсэн. Би өнөөдөр энийг яагаад хэлж байна гэхээр би аавд хэлдэг байхгүй. Чи тэр яасан шүү дээ. Амен. Яасан мэ. Бид нар яштэй хайрлахад амархан хүмүүс байдаг гэдэг. Тэр бол нэг тийм түүхтэй биш. Эсвэл отхон шимэг битээр бол тэгж яриаг яг л битээрт бол тийм челленж байгаагүй байна л та. Отгоод байд юм уу заавал хэлээгүй наа. Зүгээр аагийн битээрийн үед бол хоёулаа маш хүчрэхэг одоо тийм юмсууд байсан учраас амар хурц кинжал удаж хоорондоо амар. Тэгээд би пастрыг хэлсний дараа айгүйх бодсон. Би тэр хайрыг л авах гэсэн. Харин бурхан надад юу гэсэн бэ? Аль хэзээ ихэлсэн ш. Амен. Амен. Одоо би цаашгаа эхэлчих. За, ялцсан ш. Хараа хамгийн сонирхолтой. Бидний биеийнхээ дургу хүрэх юм гардаг. Би одоо овгийн дургу зөндөл хүрчихсэн. Гэхдээ ариун сүнс утгаар нь тэр хайрыг зүтгэдэг. Амен. Бид нар бие бинийгээ ямар ч одоо боолцолгүй юу тэгж хэлчих чухал. Тэгэхээр ариун сүнс туйлын их таалахтаа бидэнд шийдвэр гаргах хүчийг нь цуг өгсөн байна. Би хэлсэн шүү дээ. Шийдвэр гаргах нэг өөр хүч нь өгдөх нэг өөр. Одоо би дараагийнхаа хүмүүсийг яг тэгж хайрлахаар шийдээд явж байгаа. Хэлсэн байгаа өөрсдөд. Та би чамайг хайрлана гэсэн. Гэтэ хамгийн гол нь нэг зам дээр явж байгаа гэдгээ таних хэрэгтэй шүү заяа. Гудамжны хамаагүй тантай хамааргүй хүн дээр чи хайр зарлах яа гэж шаардлага.
Тэгээ би бодохдоо ариун сүнс яг боловсрч ирэхэд нь за чи одоо энэ хүнд үнэхээр гэрээний ахын төс гэдэг мэддэг хэрэгтэй гэдгийг сануулах юм байна гэж би бодсон. Тэр чинь тэгээд ингээд одоо хизээ сануулах юм болоо гэдэг ингээд суухгүй шүү. Бид нар хамт явж байгаа хэвчээ сурдаг. Тийм учраас би одоо дараагийнхаа хүмүүс рүү орцсон байгаа. Хилцсэн байгаа. Хайрлаа чамайг. Одоо би амархан ш. Яа тэгэл үржинсээ намссан. Бурхны хайр яаж зүрхэнд зүтгэж байгаа. Би мэдэрсэн. Амен. Зарим хүмүүс хэлдэг. Тагаас. Одоо тий чид аагийн дэлгэнэл аагийн чамд дэлгэн. Хөөе би боддог тий. Хамаагүй ш. Нэмэгтэй зайлт болчтой. Би үнэхээр бахархсан. Төрөж мөртсөн. Бид нарт юу гэсэн хайр өгөхөд бид нар хийж үзээгүй юмсаа хийнэ. Амен. Амен. Маш зоригтой бас. Аагийн. Тэгээ нээлттэй харилцаа бол яг ийм төрлийн хайр дээр үндэслэх юм байна гэж би бодоод байгаа. Тийм учраас бид нар үзэн ядалт, дургуйцал, бухимдал одоо иймэрхүү зүйлсүүдэд дариа даваа хийчих хэрэгтэй. Ухаад нунтглаад гараачих хэрэгтэй. Тийм юм байлгаж болохгүй гэж би хэлээгүй. Угаасаа байгаа байхгүй юу? Байсан шүү дээ. Ойлгомжгүй зөндөө байсан энэ замыг чинь туулаа явж байхад бүр за болтив. Гэтэ би болтив гэж бодож байгаа юм байна. Ер нь айгүй хэцүү байна. Сэтгэл их өвдөж байсан. Мэдээж нөгөө хүний маань сэтгэл өвдөж байсан бай таараа шүү дээ. Бид нар чи яг яасан юм дээр би бинийг өвдөгдөг байхгүй юу? Тэгтэл тэр шийдвэр янз юм байгаа байхгүй юу? Ерөөсөө зүгээр цэвэр тэнгэр шиг өөдөөс ингээд би хам дээр бичиж наагаагүй ч гэсэн тэгээд хүмнэ шийдвэр ч байгаа шүү дээ. Тэгээд тэр шийдвэр ч гэтээ би танилт нэг юм хэлье. Энэ амар хэцүү байгаагүй шүү. Яг үнэ. Надад амар хэцүү байгаа. Таштач би улам амархан болно гэж бодож байна. Тэгээ хүн ингээд бие биендээ өөрсдөө зориулаад ирэнгүүт хэрэггүй юмсын зүгээр хардгүй байхгүй. Заримдаа нөгөө хууч тэгээ хэлчүүдээ гэс чихэн сартай би. Чамд ямар хаваатай юм. Хамаагүй ч. Тэгээд бид нар уушлах гэсэн. Тэгэхээр энэ бол боломжтой. Биднэрт өөр төрлийн хайр бол өгөгдсөн. Амен. Өгөхгүй байгаа ч юм биш. Өгөгдсөн. Амен. Энэ биднүсийг маш тодорхой болгодог бас амар тайван. Амар тайван. Та бодооч одоо тэр яаж ч гэсэн би хайрлангээ хүн шийдчихээр амар тайван. Тэгээд одоо яана тэгчүүл яана ингэчүүл яана ч гэж бодогддгүй байл. Угаасаа шийдсэн байхгүй. Одоо шийдсэн одоо төрөнгийн олж эхэлж байна. Хайр бас яг адилхан юм байл шүү. Итгэл төрөнгийн итгэл эзэлдэг. Итгэл бол үнэхээр эзэрхэд гэдэг шиг хайр ч гэсэн яг юм. Хайр ч гэсэн яг ингэж төрөнгийн. Хайр бол одоо хүчирхийллээс илүү хүний зүрхийг эзэлдэг. Айгуу хурдан эзэлдэг. Хүчирхийллээс ч хурдан эзэлдэг. Хүний зүрхийг одоо түрүү амьдралыг өөрчлөх хүчийг өгөөч гэж. Яг энэ хайр бас орж байгаа шүү. Хүн бидний эсрэг байж болно. Тэгэхээр байж болно. Би бүхэнд таалагдах албагүй, бүхэн намайг хайрлах албагүй, бүхэн намайг ойлгох албагүй. Харин би хайрлаа гэж шийдсэн. Үнэхээр би хотын сүмийнхэндээ хин алдах дургүй. Зарим хүмүүс ярьдیں۔ Бүр манай сүмч боо гадаад хэмжээнд муулаа шүү дээ. Айгуу хачин сүм. Чигтэй сүм. Айгуу буруу сүм. Бид нар яагаад таалттай эсийн бүлэг хийдэг гэж. Яг үл ганцхан удаа манай бүлгийн уулзсан дээр очсон хүн манай сүмийн талаар маш буруу ойлголтыг гадаад руу сар ярьж ирээ гэсэн. Тэр нь намайг олж ирээ гэж байна. Би энэ сүмийг муулахад би үнэхээр дургу. Зүгээр би энд нь пастор нэгтэй биш. Би зүгээр бурхан сүмээ барьж байгаа. Зүгээр бурхан руу хараад хийхгүй хүн рүү ярьж байгаа ч гэсэн ер нь чи ойлгохтой юм хийдэг юм байна.
Өөр нь бол нэг тийм хачин юм байна шүү дээ өөрөө гэж байгаатай адилхан гэдгээ яа хүн ойлгох юм бэ? Бид нар болгоомжтой байна шүү. Тийм учраас би хүмүүсийн талаар хүн ямар нэгэн эвгүй юм яриад эхлэхэд би шууд болгоомжтой байхгүй. Яг тэгвэл тэр хүний амьдрал бурхан ажиллаж байгаа шүү дээ. Би тэгсэн чинь тэрийг энэ тэгсэн юм үү дээ айгу тэнийг энэ тэгээд тэгвэл тэр бурханы ажиллагаа юу юм? Тэнийг юм уу? Тэгчээтэй яагаад байж болох юм бэ? Яахан өнөөдөр болохгүй байж болно. Өнөөдөр нэг олигтой өөрчлөлт үзэгдээгүй байж болно. Өнөөдөр бүр айгүй тэнэг аашилсан ч байж болно шүү. Гэхдээ тэгээ юу ч бурхан ажиллаж байгаа шүү. Тэр бурханыг яагаад хүндэлж болдог? Тэр бурханых нь ажлыг яагаад биширж болдог? Хайр бол дандаа тэгжил харддаг байх хэрэгтэй гэж юу? Цаана бурхан ажиллаж байгаа шүү дээ. Тийм учраас би хүмүүсийг яг өнөөдрөөр нь дүгнэхээс үнэхээр байдаг. Тийм байх ёсгүй. Хэрэг хүн таныг өнөөдрөөр чинь дүгнээсэй гэж та хүсдэггүй бол хачман бусдыг өнөөдрөөр нь битгий. Иннээс хол бай заа юу. Хүн тийм юм яриад байвал зүгээр хол. Тийм учраас би хотын сүм энэ чуулганд явдаг хүмүүс ах вэ мэдээж бидний дунд ядарсан хүн байгаа. Бидний дунд сүнсээр өсөөгүй хүн байгаа. Тэгээд бид нар бие бинийгээ тэрвээл явж хинт хамаатай. Би дургүй. Тагвал би бурхан ажиллаж байгаа гэдэг. Өөдгөө намайг хүртэл тэр ингэж өршөөж ингэж энерж ингэж өөрчилж ингэж авч явж байхад чинь яахаараа бид нар ингэж тэр юм тэгээд энэ ингэж гэж ярих хэрэгтэй. Би энд маш боломжтой. Би энэ бол зөв биш гэж би бод. Зүг биш. Тэр хүн 2 жилийн дараа, тэр хүн 2 сарын дараа, тэр хүн өнөө шин юу болох вэ? Бид нар хийж мэдгүй байхгүй. Юу гээ чи одоо агуу юм руу дахиж орж байгааг харахгүй шүү. Тэгэхээр бид нар хараагүй бол тэр сохор хүн шиг даруулах хэрэгтэй. Та нар харж байна уу? Бид нар өөр төвшин хүсэж байна хайр. Итгэлийн ч өөр төвшин хүсэж байна. Гэтэ эн чинь ийм ингийн юмнаас би энд суралцсан өнгөрсөн жилийн надад зөндөө алдаа байсан. Би маш олон зүйлийг буруу хийсэн. Христийн цус байгаагүй. Надад сайн хамтрагч нар байгаагүй. Надад миний пастор, миний нөхөр байгаагүй. Би аль үжээ жижааны гараа дийлэхгүй штэ. Машингийн юмнаас ихсэн. Эхнэр нөхөрч гэсэн дээ. Ялгаагүй шүү. Би бачаарал намайг яаж чижсэн би хайрцангээ суудсан юм байхгүй юу? Бурхан энэ санаа тавина гэдэг та итэг. Амен. Хараа бид нар нөгөө хайраа ингээд одоо тэгж хайрлахаасаа бид нар болгоомжтой бид нар их юм алдна гэж бодоод байгаа. Тэгээд би яах юм? Би ингээд нөхөр ингээ хайрлаад идчихсэн. Тэгээд нөхөр ерөөсөө ойлгохтой байхгүй бол би яах юм? Тэгээд байгаад байх юм уу? Бурхан таныг тэгээд байлгаад байхгүй. Бидэнд хэлэхдээ биднийг хэрэгсийн хитэрсэн хэмжээгээр тэр хизээж сорихгүй. Энэ бол үг мөнхөд тогтсон. Хэрэгс чи хитэртэл тэр чамайг сорихгүй. Ер нь бол тэр сордгүй. Хинч бурхан намайг сорилоо гэж бүү хэлэг гэж байж яах юм. Харин бид нар өөрсдөө сорилтын үдийг нээдэг. Харин бурхан сайн учраас хүүгээ би энэ хүртэл сорилно. Тэгээ би хаалга нээж өгнө гэж хэлсэн. Нээлттэй харилцаа бол маш боломжтой. Маш энгийн юмнаас эхэлдэг. Тэгээд та олцсон явж идэг. Ганцхан зүрх нээлттэй байх хэрэгтэй. Ер нь оги битэрийн харилцаанд бол нээлттэй зүрхэл их нөлөөлөлтөө. Тэр ер нь айдгүй байсан. За уулзуу ярилцсан. Тэгээ ярилцъя. Ямар ч яриа болно гэж бодож байсан. Баргаар байна уу, бэлзэр байна уу, гоё юм. Эсвэл бидээс барааж ирэх байсан. Барааж ярьдаг үед өнгөрсөн. Дандаа байхгүй байхгүй да. Чи нэг ярьлаа, хоёр ярьлаа тэгэж болоо шүү дээ. Насаараа барлцсан гэж юу вэ? Тэгвэл ястаа жинхэнэ сонирхолтой болно шүү дээ.
Би яагаад ингэж яриад байгааг энэ амьдрал дээр яг ингэж явагддаг юм бэ лээ. Бид нар энд гарчаад худлаа хайр яриаггүй. Өөртөө ч амсч үзээгүй, өөртөө ч туулаагүй юм яриаггүй. Тэрнээс гадна бид нар бие биендээ зориулдаг гэхээр яах вэ гэхээр бидний бие биений маань амьдрал дээр маш том хан хэрэм бий болдог. Харилцаа гэж хамгаална. Амен. Жоо. Сайлагч нэгдэл сахиж чадваа. Ойлгож. Ховж дандаа хол юм. Яагаад мэдээд байгаа байхгүй. Ийшгээ дайраад ямар ч нэмэр байна. Тэгэхээр нээлттэй харилцаа бол бидэнд байх ёстой. Энэ сүм бол загвар сүм. Одоо 18 оны иш үзүүлгийн чинь ийм юмнууд тараагдах байх та. Тэр чинь тэгчгээр бүр өчнөө бүтэн сайнны номлол явж байгаа шүү дээ. Би хараахан орчуулж амжаагүй л байгаа. Тэгээ тэн дээр байлаа. Хийж байгаа зүйл чинь үлгэр загвар болгоё гэж. Цөмөрөө үлгэр загвар болтол хийж байгаа зүйлс дээр хараагаа тогтоогоод хийж чадахгүй байгаа зүйлс дээрээ үлээцтэй хандаад буруу хийж байгаа зүйлсээ зөв болгоход нь анхаарал ингээл явъя. Бидний нүд байнга болохгүй байгаа дээр нь байгаад байх юм бол болж байгаагаа бид хэзээ харах вэ? Тэгэхээр энэ сүм бол нээлттэй тэнгэрүүдийн дор алхаж байгаа нээлттэй харилцааны сүм байх ёстой. Нээлттэй харилцааг бид нар буруу ойлгосон. Хүн болгонд хамаг байдгаа яриад ингээд тэрээс зүгээр ингээд байх юм байна гэж бодсон. Тийм биш. Тэр бол хамгаалалтгүй байна гэсэн. Тэнд чамаагүй очоод юу. Би бол тийм төрлийн юм байхгүй. Ерөөсө хүнтэй ярихаараа ингээд чин сэтгэлээс ингээд ярьцдаг айгу зовлонтой. Тэр утгаараач эргүүлж цохиулахтаа амархан л та. Тэгээд яг өөрөө өсөөгдүүлэхгүй шүү дээ. Өөрөө амаатаа мангацуулаад цохиулсан юм чинь. Тэгээ өөр дээрээ сахилгажуулт явуулж байгаа шүү дээ би. Даац ингээд ингэх юм байна, тэгэх юм байна. Тэгэхээр бидний энэ юг бүсний хайрын төвшин чи сонсоход аюул тийм ачин ойлгомжгүй тий. Надаа ер нь бараг өгдөх болоо да гэдэг бодогдох мэт боловч хамгийн энгийн зүйлсээс эхэлдэг. Сүмээ өгөн хатаа хамгаалахаас эхэлж байгаа шүү. Хүмүүс хэлдэг л дээ. Гэтэл буруу юм хэлжсэн. Баярлалаа. Танд их баярлалаа. Буруу юм бий. Олон биш ч гэсэн байгаа. Тэгээ цаашдаа ч бид нар алдах байх. Би бол алдаанаас нэг айхгүй байна. Есүсийн цус. Би тийм учраас би Бурханаас өдөр болгон та үргэлж биднийг өршөөдөг, инэлдэг байгаасаа биднийг өрөвддөг байгаасаа гэж би гуйдаг. Хүүгээ өрөвдөх мэт тэр та нарыг өрөвднө гэд малах тэр хэлсэн бол хүн төрсөн хүүгээ өрөвдөн өршөөдөг яа. Бид нар хүүхдүүдээ яах вэ? Өршөөдөг үстэй. Асуудалгүй ш. Өөрөөс нь ч бид нар өршөөдөг үстэй. Ахаа тийм амар хатуу эцэг байдаг бахаа өршөөхгүй тэгээ хөөж явуулаад яах гэж хэлдэг. Бид нар л өршөөдөг байхгүй. Тэгээ бид нар тэрнээс хүчлэх харилцаанууд орж иж байгаа байхгүй. Есүс ингэж хэлдэг нэг удаа. Хүмүүстэй суужсэн чинь ээж дүүнаар нь хараахан Христэд итгээгүй байсан. Гадаа нь ирсэн. Тэгээ хэлсэн тэр Есүс гээд нэг залуу дуу татах. Ээж чи ирсэн байна гэж хэлсэн. Ээж чи дүүнэртэйгээ ирсэн байна гэж. Чтэй залуу яасан. Юу игээ явах юм бэ? Өөргөө эзэн бурхны хүн гэж хэлсэн. Дуу татах тэр. Эсэм байх дүү төсөөлөе л дээ. Тэгээ нэг хүн орж ирэх хэлсэн. Таныг ээж удаа дүүнэр чинь дуудаад байна гэсэн. Тэгэд Есүс юу гэж хэлсэн бэ? Яанад ингэсэн үү гэж гараад. Хин миний ээж, хин миний дүү юм. Эцгийн хүслийг биелүүлэх гэж ихэн сартагаа нүдэн бүлтэйгээд энд сууж байгаа хүмүүс миний ээж бөгөөд миний дүүнэр юм аа. Гэхдээ одоо гадаа зогсож байсан ээж дүүнэр бол одоо гомдоо дүр ялгаа алдах байлаа ш. Есүс бол үнэхээр царчдаг байсан байхгүй. Гэхдээ тэр бурханд найддаг байсан, итгэдэг байсан. Яг би ингээ хэлчихвэл тэгэл ээж өстой надад гомдол дүүнэр алга болоод би ингээл одоо аймаар юм болох юм. Тэр айгааг байхгүй. Битээ ай. Эхнэрээ алдчихгүй, нөхрөө алдчихгүй битээ ай. Зоригтой.
Миний бурхан бол ийм бурхан юм аа. Тэр чамаагч аварч чадна гэдгийг хэл. Тэглээгээд намайг цохох болов, намайг хөөж явуулах болов битээ. Бурхан тэнд чинь санаад байна. Амен. Бурхан бидэнд санаа. Тийм учраас хүн хайрлах гэхээр айгаад байгаа байхгүй. За царай өгчдөг эдгээр яадаг бол даварчих болов яа. Жохон нүүр өгчхөөл ингэжтэй. Ёрын нэгэнд бол нүүр өгөх хэрэггүй шүү дээ. Би хэлээд байгаа шүү дээ. Ёрын нэгэнд бол ерөөсө нүүрээ байхгүй хаяач тий зааж. Харилцаж үтгий ярилцдаг. Тийм хүмүүс байдаг тийм ээ. Ёрын нэгний бүр мөн чанарыг илэрхийлэх хүмүүс байдаг шүү дээ. Энэ дотор бол байхгүй шүү дээ. Хотын сүм дотор муу яруу ямар ч юм байхгүй. Байх боломжчгүй байсан. Муу яруу боо энэ цуц ийм үгсийг сонсох уу? Эсвэл айлхицэн алга болно. Тэгэхээр бид нар ямар нэг юм алдчихгүй гэж та битээ он жилээ алдчихгүй. Хайр сэтгэл минь хайр дандаа нэг тийм амин чиглэлд явагдаад байгаа байхгүй. Ямар намайг үхээд өгөөч гэж бурхан гуйсан биш үү? Тийм учраас тэр Коринт дээр гардаг хайр гэдэг чинь ийм бэ гэдэг чинь утгаараа гарчих хэрэгтэй байхгүй. Тэгээ хайр хамгийн гол нь ялаа гэдэг байхгүй. Ерөөсөө яалагдахгүй. Яг тухайн үедээ бол та хохирчих шиг болж байгаа юм. Миний хувьд бол би хизээч хохирч байгаа юм шиг мэдрэмжийг нь бол амсаагүй шүү. Зүгээр ирээдүйд ирэх өдрүүд намайг хүлээж иж магадгүй те. Хохирч байгаа мэдрэмж бидэнд төрүүлдэг байхгүй. Тэгэл хайрлаад мэй гэсэн тийм ингэж хог болдог. Яг та даруусах хэрэгтэй болдог. Та амаа хамгих хэрэгтэй болно. Амаа хамгиж чаддгүй хүмүүс бол ээжээс та ингээд амьд өвөх шүү дээ гэсэн. Дуугаа яах хэрэгтэй болно. Гэтэл чи та дуурал та алчих гэдэг байгаа байхгүй. Би заримдаа энэ сүмийг гажсан. Тэгээд удаа бачаагаар хоёроор гаж тэгэж ярьж байгаа пастор дээр очиод би хэлмээс нь. Ийм учиртай ингэсэн тэгсэн байна. Яагаад ингэж хэлж байгаа юм бэ? Гэхдээ би тэгээд хэлчихвэл тэгээд дуусаа. Нэр үнэн шүү. Гэтэ тэгэж болохгүй байгаа. Тэгэхээр энэ чи одоо би яах ёстой вэ? Би үхэх ёстой болчих. Нэг тийм цаг байгаад байх шиг. Тэр болтол би тэгж яаж болохгүй. Магадгүй би юу ярихгүй баха. Би л бүр заримдаа ингээд бодглохоор аюу амархан байхгүй. Юусе тгээ ийз. Евангелийн эсэлтэр очиод дуудаа тэрийг дуудаад тэрээ. Одоо яг асуудлаа шийдэе. Нэг пастор биднийг тэгсэн ш. Та нар ерөн зөв дуудаж авсан асуудлаа шийдчихэж. Тийм болж тэр пастор Евангелийн эсэлтэр очиод ерөнхийдөө чинь дуудаад за тэр пастор яг одоо нэрээ цэвэрлэнэ. Хотын сүмийн нэрийг цэвэрлэх ажиллагаа хийсэн шүү. Тэр бид нар нэрээ өгч ш. Бүгдийг дуудаад. Ирэхгүй гэнэ. Иртэл бид нар энэ сон. Эдэн ичээ сон. За нэг өдөр ирэх 3 дахь өдөр нэрх байл гэдэг юм. 3 өдөр тэнд хэдэн унтаад байгаа юм чи. Тэгээ бид нар босоо яа. Багийн ярьсан ч тэд нар алга болно, би ярьсан тэд нар алга. Тийм учраас бид нар ирэхгүй. Тийм учраас бид нар Евангелийн эс рүү явахгүй. Харин тэнд бид хонхыг хүсэхгүй. Зүгээр байхгүй болгоно. Үнэхээр. Яагаад үнэн миний талд багтдаг. Амен. Тэр хүмүүсийг тэгж аваад өгөхгүй. Тэр эцэг мэдтэй л учраас. Тэр өөрөө янзлаг. Тэгэхээр хайр өөрөө биднийг улаан цай хийж чадчих юм чинь чадуулахгүй байгаад. Зүгээр байж вэ? Зүгээр байж. Заримдаа хүний юм авалцаад миний би гэдэг чинь орилоод эхлэх цагт чинь юм болно ш. Ямар зэн бэ? Би заримдаа үнээр гайхах хүмүүс яаж тийм хачин юм бодож ярьж чаддсан болоо. Инехгүй. Үчирдэж бүртгэж. Гэт боддог. За би бол цаашаа ш. Есүсийг зүгээр байхгүй. Би одоо энэ чинь үнэлээс үт болоод юу вэ? Тэр бурхан өөрөө юмсаа хий. Хайр өөрөө их олон юм байна. Түм ээ. Олон юм байна. Олон юм талтай юм байна. Тэрний өнөө өглөө миний одоо нээж болж байгаа гэсэн юм. Тэр яг тэр итгэжтэй төрөнгийн юм. Зогсдгүй юу? Амен. Дүрлцээ гэдэг байсан. Ой, хайрлаа. Тэгээ гад цохол баг.
Хараа хайраа гар цохирдгоо гэж Библи ингэж хэлсэн ба. Хамгийн сүүлд итгэл найдар хайр үлдэнэ. Итгэл найдар нь ч өнгөрн хайр болсон байна. Бид нар юутай үлдэх, бид нар мөнхийн улс руу орохдоо юутай байх юм? Мөнхийн улсад юу байх? Мөнхийн улсад хэн ч юун ч итгэх. Нөгөө амар эзэрхэд дөрөнгийн итгэлч мөнхийн улсад хэрэггүй шүү дээ. Тийч чинь. Мөнхийн улсад очсон та ингэх болов уу гэж найдаж суун гэж ямар ч боломжгүй. Итгэл найдар энэ газарт хэрэгтэй хайр шиг. Тийшээ явахад бид нар хайр өөрөө хайр бол их ирүүл юм билээ. Маш ирүүл, согтуу биш. Согтоо хавь амтны хайрлаад үнсээ шүнстэй гэдэг. Одоо нэг бүх амтнд хайр бид нар одоо дээр үедээ дурчнаа 10 гаруй жилийн өмнө сүм мөнгө явж байгаа чинь хайрын тухай номлол. Тэрний чинь дараа чинь согтцсон юм бол гарч ирнэ шүү дээ. Хайртай шүү чамдаа гэдэг. Тэгээд гараад явтаа нохоо мохоо хараад тэрийг гэрчсэн. Тэр чинь бүтэн сайдын сургаалт нь тэр гайхалтай байлаа. Би гараа явжсэн чинь манай гэрийн тэндэг тийм тэнмэл шар нохоо байдаг аахгүй юу? Хаасан ч түр хайр үрээд байгаа юм чинь. Нэр яг тэгдэл байсан. Тийм шүү дээ. Танайд согтж л да бид нэг хүчтэй сэтгэлийн хөдлөлт татаад ирэхээр согтоод байгаа байхгүй юу? Энэ чинь ариун сүнс биш шүү дээ. Тэгээд нэг хүн хэлсэн байсан шүү дээ. Чи ариун сүнсээр одоо согтож чадахгүй байвал энэ аймаг аюултай шүү. Өөр юм согтож болохгүй харин тэгсэн дараа бүр архиар согт. Тэгэхээр ариун сүнсээр согтно гэдэг бол маш ирүүл болно. Хүн их ирүүл болно. Хүн хараа тийм учраас та нар яах вэ? Бид нар нэг зам дээр гарч ирсэн. Энэ сүм бол бурхан барьж байгаа сүм гэдэгт итгэх ёстой. Бид нар хамтрагчтан гэдэгт итгэх ёстой. Бид нар хамтрагч түүнтэй хамт барьж байгаа хүмүүс. Түүнтэй хамт барьж байгаа хүмүүсээс алддаггүй хэн байсан юм? Хэн байсан юм? Адам бүр хараа гин байхгүй ертөнцид амьдарч байсан. Түрүүчийн 7 хоног бид нар хүүхдүүдтэйгээ хичээлээ хийсэн. Хичээл энгийн байсан. Тэнд бол гал мал буугаал, ариун сүнсийн салхи сасгалаад энэ хоёр давхар байшин хийсмээсээгөө. Маш энгийн байсан. Хамгийн гол нь бид нар их хэлсэн баг. Хүүхдүүд маань бүртгэл сонссон. ертөнц ингэж ихэлсэн биш. Амар хөөрхөн. Бүр тэднийг харж байхдаа дараа нь гэртээ очиж байхдаа бүр үнэхээр ёо бурхан минь ямар гоё юм бэ бүр нэг тийм ирээдүйн шимт ярьдаг. Биднэрт хин ингэж биднийг суулгаад эхлэл номыг ингэж хин бидэнд тэгсэн юм бэ? Өөр ч юм байлаа да. Тэгээд нээлттэй тэнгэрд бидэнд өгж байгаа хайр үнэхээр онцгой байх ёстой. Энэ бол тэр өөрөө загварчилсан хайр хэвчээ. Тэр биднийг өөрөө тэгж хайрлах юм байна л та. Би бас нэг залбирж байхдаа бурхантай ярьж байхдаа бас гүйжсэн. Бурхан тэгээд гайхалтай л бас их юр бүсийн бид нар заримдаа ойлгохгүй ер нь бол аргагүй ойлгомжгүй зөндөө байдаг. Тэр Исаийг үзэн ядсан тэр Яаковыг хайрлсан. Тэгээ энийг бол жишээлбэл ойлгоход аюул хэцүү. Гэсэн ч гэсэн сүм чуулгануудад бурхан бүх хүнд хайртай гэж заагаад. Тэр нэг айлын нэг ээжээс төрсэн хоёр хүүхдийн нэгийг хайрлсан бол ингэ үзэн ядсан байна. Тэгээд Паул бичиж байгаа. Дөнгөж төрсэн гингүү хүүхдийг тэр яагаад үзэн ядсан? Аюул сонирн байна. Тэр хайр тийм амар тийм нарийн ягт хайшиж эндээ тийм байш та харж байна. Фактоо биш үү? Хоёр ингэ яагаад хайрж болов юм бэ? Би бурхнаас гуйжсэн. Хотын сүм гэдэг энэ айл. Энэ айл дотор төрж байгаа, энэ айл дотор өссөн бойж байгаа хүмүүс дотроос нэмж Исаийг би үзэн ядав гэж хэлдэг өгүүлбэр чинь битгий татуулсан. Би хотын сүмд бүгдийн хайртай гэж та хэлээсэн. Яагаад болохгүй гэж. Одоо энд чи юу гэсэн итгэл хэрэгтэй байх та. Бидээж би бурханд хэнийг хайрлахгүй гэж зааж чадахгүй л дээ. Гэтэ би гуйж болно. Содом Гоморыг бурхан устгана гэж гарын үсгээ зурсан тушаад явцсан тэнгэр элчнэр явж ирсэн. Харин Адам үгүй биш Авраам хөндөсөж чадсан байхгүй.
Тушаал гарсныг би мэдэж байна. Та шийдсэн бол хин нэгдийг би мэдэж байна. Гэтэ би саад болох гээд оролдоод үзье. Та хадад хитэн хүн байвал устгачих юм уу тий? Бурхан хэлсэн шүү дээ. Байвал устгахгүй. Таанч байхгүй Авраам. Би одоо энэ нээлттэй харилцааг бодож байгаа их олон хүний дүр зураг амьдралд орж ирж байна. Өө амьдрал. Лот Авраам. Библиэлд бичгтээ Лотыг Авраамын ачтуу гэж. Ачтуу. Авраам төрсөн газараасаа дагуулж гасан цорын цамаат нь тэр байсан. Ганц л чирж явдаг дүүн байсан. Гэтэл Авраам нээлттэй тэнгэрд алхаад нөгөөх нь мөхсөн байхгүй. Аюу сонирхолтой. Энэ хотын сүмийн хувь биш байгаасаа Лотын битээ байгаасаа гэж үзсэн. Исав битээ байгаасаа гэж үзсэн. Бурхан тэгэхээр юу ч игшсэн байх нь. Сүнслэг юр бусын үзэгддгүй харагддгүй тэр баялагийг зүгээр тавгтай шигнээс өгч байгаа. Тэр нь Бурханыг үнэхээр жигшүүлсэн. Гэтэ тэр эхнээсээ мэдчихсэн байна. Исав ямар хүн бэ? Тэгэхээр хайр өөрөө маш хэрсүү байгаа. Гинэн биш. Би бол ер нь их гинэн хүн шүү дээ. Ер нь одоо л би хэрсүүжиж ухаан сууж байгаа юм. Би бол ерөөсөө ингэж нөө хүнийг ингэж энэ надаа ийм муу юм хийчих болоо, ингэж болоо гэж ингэж муу талаас нь ерөөсөө төлөвлөхгүй байсан. Тэгж чаддаггүй юм. Энэ чинь болохгүй байхгүй юу? Энэ гинэн байдал бол гим гэж хэлсэн шүү дээ тийм пастор нар. Тэг гинэн байдал бол миний амьдралыг сүйтгэх хүчтэй байхгүй би. Хүн болгоныг оруулж ирэх боломжтой. Тэгтэл Авраам Лот хоёр хөтлөлцөө явжсан. Авраам дүүгээ 2 удаа авсан. Нэг удаад нь тэр 5 хааны дайн үүсэж хахад дайны талбараас очиж дүүгээ авсан. Өөрөө 300 хүнтэй байсан. Гэтэ тэр дүүгээ аврахгаа явсан. Лот биштэй сүнслэг байна уу, сүнслэг биш байна уу гэж Авраам бодоогүй. Тэр хоёр салцсан байхгүй. Лотын хараа, Исавын хараа хоёр адилхан. Лотод хэлсэн Авраам, за чи сонгоч. Газраа сонгоч. Тэгээ би эсрэг тал руу явъя. Лот газар сонгосон. Лотод сүнслэг юм байдгүй байсан байхгүй. Лотод ерөөсөө хараанч махан би, ерөөсөө үзэл бодлонч дандаа махан би дагуу тэр ингээд харж Йордны хөндийг хараад дандаа өнөөдөр харж байгаагаар юм хардаг. Тэр маргааш энэ хот зүгээр зуух шиг уугна гэдгийг хараагүй байхгүй. Хаахгүй байж болно. Хардаг хүнээс салах хэрэг байна уу? Аха, ага. Энэ одоо яах вэ? Дүүн энийг ингээд сонгочвол яах вэ? Буруу юу зөв дүүн харахгүй байна л да. Болно шүү дээ. Гэсэн чинь нөгөө Авраам намайг төрүүл сонгочихлээ. Би төрүүлээд хамгийн гоё юм сонгоноо. Харж ирсэн хамгийн сайхан газар миний ах их болгодөө гэж бодов. Аха, Йордны үндэ ямар сайхан харагддаг юм бэ? Маш сайхан харагдаж байгаа учраас миний ах та чи дүүн яах вэ гэж очив. Юу дүүн танаас холмооргүй байна гэж болохгүй та. Би бодлоо. Би тооны амьдралыг бодохоор бүр гол гороогоо тавьчихсан дээ. Хоёр охин ямар сандаа эцэгтэйгээ унтж байгаа шүү. Заартаа. Төрсөн хоёр хүүхэд нь нэг нь Монголчуудын өвгцөг болсон. Нэг нь Аммончуудын болсон. Энэ хоёр үндэстэн үргэж буухны жигшлийг төрүүлдэг байсан. Үндэстэнгээ одооч. Тэгээ Авраам Лот хоёр салсан. Гэсэн ч гэсэн дайн болоход тэр дүүгээ очоод аварсан. Дайны дараа ч тэр ухаан ороогүй. Тэр Содом Гоморагийн үүдэнд майхнаад дэлгэх замдраад байсан. Лот биштэй сүнслэг юм байдгүйсэн баггүй юу? Тийм ч учраас тэр Содом Гомора хоёрт ямар ч нөлөөгүй байсан. Харин эсвэргээр тэр хотын нөлөө тэднийг ирүүлж ийдсэн. Би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр энэ хотод Лот биш. Энэ хотын сүм дотор Лот шиг хүмүүс би энэ тэг байгаасаа гэж үзсэн. Би за яах вэ? Бурхан минь би бас яхад үгүй юм чи бас ганц хоёр Лот байгаад гэж би гуйдгүй.
Нэг ч Лот битээ байгаасаа, нэг ч Д.Сувд битээ байгаасаа. Үнэхээр их нь хамгийн мундагаас хамгийн мундаг биш нь хүртэл одоо тэгж их дүгнэх гээд байгаа юм бол. Хамгийн их алддагаас хамгийн бага алддаг нь хүртэл. Тэрээр бид нар гэм нүгэлд оролцдог шүү дээ. Би иш үзүүлээгүй шүү намайг зөв ойлгоорой. Яагаад гэвэл Христийн цус байгаа учраас. Тэр бид нар гэмд орооцохдохгүйсэн тэр цус хэрэггүй байх байлаа. Тэгээ бид нар гэмд орооцохдохгүй байх боломжтой шүү заяа. Бид нар тийм Лот шиг байх албагүй. Ахан биеэр явах албагүй. Одоо би яах вэ? Одоо Авраам ахаа одоо салёос хаалта би одоо ийм их малтай дурж хүнжиж шаарсан юм байна. Ийм их зарцтай ганцаар гэж шаарсан юм байна. Юу бол та хэцүү шийдэж. Тэгээ би өөрөө газарсангүй. Өөрөө айгүй мундаг. Тэр зүгээр Авраамын үжил тэгсэн байхгүй. Зүгээр л Авраамтай хамт явсан учраас тэр мал нь өсөжсэн, чон нохоонд бариулахгүй байсан, хулгайч дээр морохгүй байсан. Тэр сүнсэндээ ерөөсөө санаа тавьдаг байсан. Яг Исав шиг сүнсэндээ оог санаа тавьдаг. Тийм учраас Содом Гоморра гэх тийм ёрын хотын өмнө үрж ирэхдээ ёрын гэдгийг яаж таних юм? Сүнс нь юу ч танихгүй юм чи. Зүгээр гаднах айлын дараас орчин үеийн тасарсан гот байна шүү дээ. Бурхан минь ямар өндөр байшинтай яасан хийсэн лефтмэд одоо тэр машин зэшиг амар юм биш тэгээд бууцсан баг. Сүнслэг биш хүмүүс минь нэ. Сүнслэг биш хүмүүс байвал өнөөдрөөс эхлээд сүнслэг юмсыг сонирхооч. Учир нь ирж яваа өдрүүд Содом Гоморра ч үуч гэж Есүс 2000 жил өмнө хэлсэн шүү. Би хэлэв. Содом Гоморра чажууд нь төвчмээр. Тэгээд Лот зүгээр тэр хотын үүдэнд нь майхна барьж амьдэрсэн шүү. Тэгэхэд аль үчээ тэр гэр бүл тэр чигээрээ тэр нь идэгдсэн байсан байхгүй. Бурхан илч илгээсэн. Арай гэж амарсан. Бүр зууралдаа тэстэ явахгүй гэж бүр тэнгэр илчнаар бүр татад суулгаач ээжтэй үргэлжлүүлэн бүр ачийн ингээ үлдсэн шүү дээ. Тэгээ хоёр охиныг нь ээж ингэж үр хийцүү. Тэгээд ард үлдсэн байшин дээр авдар минь авдар дээр байгаа юм нь авдар дотор байгаа тэр минь ингэсээр байгаа. Тэгээ үлдсэн. Эргэж хараад Бурхан хэлсэн шүү дээ. Эргэж харах юм юу ч байхгүй. Харах юм юу ч байхгүй болтлоо устдах юм байгаа наад чи. Зүгээр л урагшаага хараа хамгийн наад захын сүнслэг өдөрдөмж эцтэй энэ ч одоо нэг тийм амар хэцүү юм Бурхан гэдээс байгаагүй байхгүй юу? Та нар нээсээрээ газар битээ өлөө үргээрээ гэсэн бол таамаа. Зүгээр битээ эргэж хараарай хүзүүгээл захирчаарай л гэсэн байхгүй юу? Тэгээд яг тэ яриад явж байгаа шүү. Яа, авдар дотор байсан. Миний хөргөч сүүлийн үеийн байсан балаа. Машин. Ёо, машины дор миний одоо юу вэ те? Одоо алтан бүгжсэн байсан гэж урагшаа хараагүй хэвчээ. Тэгээд хэлсээр аваад өөрөө ирэхгүй эргээ харсан болов юм. Тэгээд эргээл харангуй тэр чигтээ одоо авсан баг нь болоо тогтооч. Тэгээд Лот бол үнэндээ Авраамаас салахад тэр хизээний ертөнцид өөрийгөө өгсөн. Би сая Лиза Виверийн намайг уншиж байгаа тийм амар өгүүлбэр байл. Өнөөдөр би юунаас айдаг вэ? Сүм хорвоотой хүзүүс хэрэг хэлхэлтсэн байгаа юм биш үү гэж харахаас үнэхээр ямар амар өгүүлбэр. Бүр ертөнцтэй хүзүүс хэрэг холбогдсон гэж байна. Тэгтлээ тийм амар нэгдэл дэлхийтэй. Тэгчээ тэд нар ирж яваа тэр их сүнслэг юмсан яаж тэсэж үлдэх юм? Хэлээч. Тэсэж үлдэх боломжгүй. Бид нар эсвэл мэхлийн давалгаанд нь алга болно. Ямар ч давалгааны бид нар дийлэхгүй. Лот хоёр дайнаас ах нь очиж аварсан байхгүй. Ахынх нь бол мас. Нэг нь ах нь өөрөө очиж аварсан. Нөгөө нь бурхан тэнгэр элчийг илгээж аварсан. Гэсэн ч гэсэн зүрхийн дотор байгаа юм нь бол Лоттой байна. Тийм учраас ах дүүсээ сүнслэг юм гэдэг бол бидний ирээдүйн ань болчиход байна. Амен. Сая Джонтон дэвид хэлсэн шүү дээ. Зарим хот бол аль хизээний яг тийм төгсөлттэй болохоор тогтоогдсон гэж. Одоо бүр гуйгаад ч нэмэргүй. Зүгээр аль хизээний мөхөлт зориулсан.
зарим хот, гацаа, суурин, одоо зарим үндэстэн ч байж болох шүү дээ. Хэдийгээр бид нар тэрийг хүсэхгүй байгаа ч гэсэн байна. Гэсэн ч бид нар хүсэхгүй байгаа ч гэсэндээ гуйсаар л байна. Үнэхээр таны аврал руу орж ирээсэй. Үнэхээр тийм учраас би Бурханаас үнэхээр гуйд хүмүүний би бол боломжтой гэж бодож. Д.Сувд байгаас манаас юм. Бурхан тэгээд тэрийг хайрлав, тэрийг үзий ядав. Энэ сүнхтэй яриулсан. Энэ Лот шиг хүмүүс битгий байгаас, нэг ширхэгчтэй байгаас. Яг вэ бид нар төөсөн, тэнсэн, одоо хайхрамжгүй байсан. Бид нар би бинийгээ хайрлахдаа бас айгуух алдаа эзэндөө байгаа. Гэтэ зүгээр штэ, сурна штэ. Манайхаа чадсан штэ. Яанчсээ бидний туслаад биднийг ингээд болж л өгвөл хайрлаад өрөвдөд өршөөгöd явбал. Гэтэ тэхийн тул бид нар өөрсдөө төдий чинь энэ нээлттэй байх хэрэгтэй. Бурхан орж зүрхэн дэмээс заслыг нээлттэй бай. Амен. Заста. Хэрэггүй хот тавдруудыг хайчилтай, устгах шатаа. Үндсээр нь зулгаа. Ямар ч хот тавдартай баймааргүй, хорсол баймааргүй, гомдол баймааргүй, шалчгансан илүү дутуу одоо тийм нэг дуунууд өгдөн штэ тий. Дандаа л тийм онгинжээдэг. Яста ингэж. Дандаа болохгүй юм ин олж хараад. Өөртөө ч гонгноод бусдад ч гонгно. Ийм юм бидний зүрхнээс ингэж хүчтэй өвдөлттэйгээр гармаар байна. Тэгээ бид нар нээлттэй зүрх аава би Исаа биш шүү, би Исаа Яаков шүү, та намайг Исаа нэрээ одоо зүтгэх хэрэгтэй байхгүй аава би Исаа үнэхээр багтлаа их зүгээр та би Исаа Яаков шүү гэдэг байна. Амен. Бид нар зүтгэл энийг чинь зүтгэлгээд байгаа юм түүнээс ш одоо ингэ таныг улам их ажил олгоод энийг ажилтаа яасан зүгхэн ажил хийдэг хоёрыг олоод хийсэн. Содом Гомора хотын түүх бол үндэ аяга өрөвдмөр түүх шүү дээ. Мэдээж тэнд хүмүүс мөрөөдөлтэй байсан байгаа. Мэдээж тэнд хүмүүс зоригтой байсан байж таараа. Мэдээж тэнд хүмүүс зөндөө олон юм хийгээд төлөвлөсөн байсан байж таараа. Нэг өглөө хүүхэд бодоо болсон байна. Тэгэхээр бид нарт өнөөдөр нээлттэй тэнгэр гэдэг ийм хүчтэй. Одоо нээлттэй тэнгэрүүд гэдэг чинь одоо ерөөсөө хараад ийм байгаа байхгүй. Би яагаад нээлттэй тэнгэрүүд гэж ярьж байгаа гэхээр одоо бид нар сая хүүхдүүдийн хичээл дээрээ заасан. Эхэнд бурхан тэнгэр газрыг бүтээж байгаа. Гэтэ энэ зөвхөн тэнгэр биш шүү гэсэн хүүхдүүдтэй. Яг л бурхан тэнгэр гэж хэлдэг, тэнгэрүүд гэж ярьдаг. Энэ тэнгэр нэг цаана өгтөргүй, тэрний цаана Номлол. Тэгээ та хаа. Энэ тэнгэр нэгтлээ. Өгтөргүй нэгтлээ. Мөнхийн ус нэгтлээ. Тэгэхээр яг энэ хооронд ямар ч хаалтахгүй. Тэгэхээр нээлттэй харилцаа яах вэ? Бүрэн боломжтой бол. Би маш их гомдолт хийсэн хүн байна. Одоо би нээлттэй тэнгэрийн дор орж ирсэн. Одоо би энээсээ салахыг хүсэж байна. Намайг бүхэл гомдлоос минь авраач гэвэл та нээлттэй тэнгэрээр ярьж байгаа учраас ямар ч саадгүй очно ёо доо. Тэгээ хариу нь яах вэ? Ямар ч саадгүй танд дээр. Тэр энэ амар амархамахгүй авт юм байна. Та эмгэгээ хэлчих. Одоо ингэж юм уу? Төсөөлөө. Улаанбаатарын хамгийн мундаг эмнэлэг юу? Хүн болгонд нэг эмнэлэг хэлэх байх та. За би ч одоо гівтэж байснараа гранд медик хэлхий та. 7 хоног нээлттэй өдөр заасан. Бүх юм нь үнэгүй. Бүх юм нь үнэгүй шүү заяа. Аптик нь үнэгүй, бүх амар MRI бүгд үнэгүй, бүх эмч нар нь үнэгүй, сувилагч нь үнэгүй гэж тараас 7 хоног. Тэгвэл яг бид нар. Миний ус зүгээр байна. Надад буурстаа дахин зүгээр үтэй. Яастаас уурастын гуулгаар хомос. Бүгдээ нүцэл. 7 хоног Улаанбаатар тэнд хонон. Бүгд л онцлуулмаар байна. Бүгдийн утгаа яцнаа мэдмээр байна. Энэс найдвараар ахуумаар байна. Эмээ сангийн хостмаар байна. Гэ хост хахаа юу юм. А тэгвэл бид нар одоо нээлттэй тэнгэрийн тухай ярьж байна. Эмнэлгийн тухай биш. Энэ бол үнэхээр боломжтой. Та эмгэхээр хүлээн зөвшөөр. Таны эмгэхийг мэднэ. Эмнэлэг шиг мэдэхгүй биш. Зүгээр бид нар хэлэх хэрэгтэй. Аава би ийм юм. Би бол ингэдэм юм аа. Би таныг аав гэж танихгүй байна. Би Есүсээ таныг эзэн гэж сайн мэдэхгүй байна. Би одоо Есүсийн цуснд итгэхгүй байна. Би бол аврагцсан эсэлтэд итгэхгүй байна. Одоо энэ хүү боломжийг ашиглаад
Та надад одоо тий итгэлийг өгөөч, одоо эдгэрлийг өгөөч, одоо ерөөсө мэдгүй одоо юу хэрэгтэй байгаа юм те? Одоо тэрийг аваач те. Итгэлээрээ хүлээж ав. Тэр чинь ингээл таны бие хаант чинь мэдрэгдэхгүй угаасаа ингээл итгэл орж ирэхээр чи их чинь шуугахгүй. Зүгээр би итгэлээрээ хүлээж авч байна. Яг ийм байх болно. Яг цаашдаа ингэж байна. Ингээд гайхалтай байх болно. Тэгээд та хар. Тэгэхээр нээлттэй тэнгэргээд нээлттэй чи хаалтаагаараа юугаараа ялгаатай юм бэ гэвэл нээлттэй л байгаад байгаа байхгүй юу? Тэрүүгээр ялгаатай. Нээлттэй байна гэдэг чинь зүгээр сав гэл. Хүнд ийм юр бусын үзэгдлүүд, юр бусын ажлууд хэмжүүрээр суулгагдсан байхад бол тэнгэрүүд нээгдэхгүй болохгүй шүү. Бид нар 3 сарын сургалтын дээр Самуэлийн тослогоо дараагийн ярих сэдв бол тэргүүн тахилч Есүс Христ Мелхиседекийн удамшлын одоо тэргүүн тахилч. Тэгээ бид нар энийг зүгээр ярих юм биш. Энийг бид нар хүлээж авах хэрэгтэй. Бид нар энийг бүр өмсөх. Амен. Самуэлийн тослогоо бид нар өмсөх ёстой. Бид нар тэргүүн тахилч Есүс Христ Мелхиседекийн удмын дагуу бид нар бол хаант тахилч юм а гэдгийг бид нар өмсөх ёстой шүү. Тахилч байгаа хувцсыг өмсчээж сая албандаа гардаг гэсэн чинь бид нар тэр тахилчлалыг өмсөх хэрэгтэй байхгүй. 3 сард бид нар зүгээр нэг юм яриад амныгаа жилээ гаргаад нөгөөд нь жоохон дутдаг хийх юм биш. Бид нар тэнд үнэхээр сүнсний ертөнцид одоо жинхэнэ нээлттэй юмнуудаас ч маш тодорхой онцгой зүйлсүүд. Бид нар Самуэлийн тослогоогоор үндэстэн гэцлэхгүй. Үндэстэн нөлөөлөхгүй. Үндэстэндээ төвлөрөн амьдралд жүжиж чадахгүй байхгүй. Тийм учраас айгүй чухал зүйлсүүдийг яригдах юм байна гэж би одоо бодоод байна. Та нээлттэй тэнгэрт бэлэн байна уу? Бэлэн байсан чинь дээ шүү. Тэгтээ хаалтна гэж өгтээ. Би хэлээд ш. Нээлттэй хүмүүсийн хувьд нээлттэй л. Ингээ хаалтчих үедээ гэж айх. Хаалттай хүний хувьд бол одоо ч хаалттай. Ирэх өдрүүдэд ч хаалттай байна. Ирэх жилүүдэд ч хаалттай байна. Одоо тэ хаанчлын өгөөд хаанчлын гадна хаягдаад тэд нар уйл шүдэ авирна гэдэг чинь яг л энэ байгаа. Уул нь өөрсдөө байх хөттэй байхгүй да. Тэр нээлттэй тэнгэрт тэдний хувьд нээлттэй байсан байхгүй юу? Гэтэл хаалттай. Тэгээ харахаар хэсэг бүлэг хүмүүсийн хувьд нээлттэй ажилладаг. Өөрөө хүүхдэх байхгүй. Гэтэл өөрөө юм хаачлын хүү. Байж ядж байгаа байхгүй. Яана. Тэгээ мэдээж ариун сүнс хэлнэ шудраг гэж. Чи ингэсэн байна. Чи тэгсэн штэ. Тэгээ Исав аваас гуйдаг штэ. Исав аваас гуйж. Танд ганцхан ерөөлөд юм уу та хүчөөчтэй. Тэгээд Исав гэршлийн зай болдог байхгүй. Та задрыг цомороо. Харин бид бүх зүйлийг л бид танд халахал өгч байна. Өнөөдөр таны цаг байгаа. Бид нар олон зүйлсүүдийг өөрийнхөө ухаанаар, өөрийнхөө чадвараар, өөрийнхөө хийж чаддаг, өөрийнхөө найддаг зүйлсийн төлөө ашиглах гэж оролдмооргүй байна. Өнөөдөр энэ газар яригдж байгаа үгний бүр өнөөдөр таны хийж байгаа зүйлс бүрийг бид нар сүнсэн дотор хүлээж авч байна. Бид нар итгэлээр хүлээж авч байна. Бидний сүнс тантай үргэлж хамт байдаг юм аа. Бид үнэхээр сүнсээр амьдардаг, бид сүнс дотор амьдардаг. Та зүйлсүүдийг тэр нууц дотроо бидэнд хадгалж үлдээж чадсан юм аа. Тийм ээ, ариун сүнсээ та өнөөдөр бидэнд олон зүйлүүдийг нээж өгөх болтугай. Бас олон зүйлүүдийг та бидний хүн рүү суулгаж өгөх болтугай. Тэгээ бид нар сүнсээр өдөртөөж сүнслэг амьдралаа бид амьдрах болно. Бидний амьдрал дуусгуур болсон юм аа. Бидний амьдрал дээр байдаг хойр, залхуу, бидний амьдрал хойшин татдаг бүх бодлууд устж өгөө болсон юм аа. Бидний амьдралыг хойш татгийг оролдож байгаа. Бидний амьдрал буруу нөлөөлж байгаа бүх нөлөөнүүд үнэхээр зогсгоосоо бид нар газар тунхаж байна. Бид бидээс буруу бодохгүй, бид хизээж хойш суухгүй. Бид эдгээр юмсыг хоёр талаас нь хизээж харахгүй. Зөвхөн нэг талаас нь харж амьдрах болоо бид тунхаж байна гэсэн. Аваа өнөөдөр биднээ ярьж, биднээ тайлбарлаж байгаа бүх зүйлсүүд нууц дотор бидний улам илүү хадгалж, өсгөж
тэр дотор бид байлгах болохгүй гэж бид өнөөдөр тунхилж байна аваа. Тэгээ бидэнд улам билгүй яриараа бас бидэнд тайлбарлаж өгөөрэй. Бас бидийг дүүргэж өгөөрэй аваа. Тийм хариуцлага та бидийг дүүргээрэй. Улам хизээж байгаагүй таны дүүргэл бидэнд хэрэгтэй байна аваа. Үнэхээр бидний оюун бодлыг шинжил дүүргэж өгөөрэй. Бидний зүрх сэтгэлийг дүүргэж өгөөрэй. Бидний мэдрэмжүүдийг бас улам билгүй та өөрийнхөө мэдрэмжээ дүүргэж болох аваа. Өнөөдрийн цаг таны цаг байг. Өнөөдрийн амьдрал дээр хийж байгаа бүх зүйлс зөвхөн таних байх болтугай. Үнэхээр тань баярлалаа аваа. Тэгээ бүх зүйл таны алдрын дагуу байг. Таны төлөвлөсний дагуу байх болтугай. Бүх зүйлийг би таны гар даатгаж, Есүс би таны нэрээр залбирч байна. Есүсийн нэрээр. Амен. Амен. Амен.